Хөлийн гүний Вэнийн бүлэнд бөглөрөл. Гүний Вэнийн бөглөрлийн хамгийн нийтлэг тохиолддог эмгэг бол хөлийн судасны бүдүүрл юм. Голдуу нэг хөлийн судас бүдүрч нүдэнд үл харагдан овоолсон байдаг. Уг өвчин нь удамшлын шалтгаантай эмгэг удаан хугацаагаар хэвтэрт байх, гимтэх, мис засал хийлгэх, тархлах, хавдар ба зүрхний дутагдал өвчнөр өвдөх, зогсоо эсвэл суугаа ажил удаан хийх зэргээс шалтгаалan үүсч болдог. Өвчний үед зарим тохиолдолд шинж тэмдэг илэрхгүй боловч ихэнхдээ бүлэн үүсч, өрөөсөн эсвэл хоёр хөл хавддаг. Мөн шилбнээс эхэлж шүрмэс татчгүй мэт өвдөлт мэдэгдэг бөгөөд хөлийн арьсны өнгө өөрчлөгдөх, арьс шархалж цоорох шинж тэмдэг илэрнэ. Хөлийн энхүү судсанд үүссэн бүлэн цусны урсгалаар дамжин уушигны судсанд очиж бөглөрөл үүсэх аюултай. Уушигны судас бөглөрөх нь эргэтэн тогтолцооны хэвийн үйл ажиллагаанд гэмтэл учруулах болон ам насандаж халтай юм. Иймд хөлийн гүний Вэнийн бөглөрөл өвчнөөс урьдчилан сэргийлэхийн тулд амьдралын хэв маягтай зөв дадал зуршил нэвтрүүлж, хүчний болон биеийн тамирын дасгалуудыг зөв техникээр хийх, ажил амралтаа зохицуулах шаардлагатай.